Монгол улсад өнөөдөр хууль нь хүн бүрт тэгш бус үйлчилдэг. Эрх мэдэл албан тушаалтнууд бусдын эрхийг зөрчдөг. Иргэнээ хуулиар далайлан айлгадаг, яллаж дарамталдаг, гэмт хэрэгээс сэргийлж биш гарсны дараа шийтгдэг буруу тогтолцооноос болж төрдөө итгэх иргэдийн итгэл суларсан байна. Хууль зүйн дотоод хэргийн салбарын үйл ажиллагаа хүнд сурталгүй, авилгагүй, бодлого үйл ажиллагаа нь тогтвортой, илүү ил тод, шударга, хариуцлагатай, хяналттай, хамтын ажиллагаатай мэргэшсэн байж нийгэмд шударга ёс хүмүүнлэг үзэл санааг түгээн дэлгэрүүлэх, эв нэгдлийг бэхжүүлэх нь энэ салбарын хамгийн чухал зорилт болж байгаа. Иргэн төвтэй реформын гол зорилго нь шударга ёсны хэмжүүрийг эрх мэдлээс дээгүүрт тавих юм. Хуулиас давсан дүрэм журам түүнийг хэрэгжүүлэх боломжгүй болсон үйл ажиллагааны дунд Монгол төрийн аюулгүй байдал, тусгаар тогтнол, үнэт зүйл, ард иргэдийн амар тайван амьдрах, төр улсдаа итгэх итгэл элс шиг гоожиж урсаж алдагдах ёсгүй учраас одоо бид бас асуудлуудаа нэг төвшинд нэг цонхоор харж иргэд төрөөс жийрхдэг биш, төрөө үгүйсгдэг биш, төрдөө итгэдэг итгэл үнэмшил дүүрэн байх ийм асуудал хамгийн чухал байна гэж. Тэгээ хуулиас дүрэм давсан одоо дүрэм журмууд хуулийн давхардал хийдлээ энэ хүрээнд ажиллагая гэж. Хувийн эрх зүйн шимтгэлийг нийтийн эрх зүйн шимтгэлтэйгээ хамтд нь хийцгээе. Хууль эрх зүйн орчноо илүү нээлттэй дэлгэрэнгүй болгоё. Өнөөдөр манай улсад 937 хууль, 2557 улсын хурлын тогтоол, 3000 одоо 220 захиргааны хэмжээний акт хуулиас давсан 860 журам байна гэж. Энэ өөрөө 937 хуулийг хэрэгжих хэмжээнд хүчгүй болгож байна гэсэн үг. Бараг хуультайгаа тэнцвүү хуулиас давсан дүрэм журам байна гэдэг бол хуулийг ч хүчгүй болгож байна, та бүхнийг ч хүчгүй болгож байна, нийгмийн итгэлийг ч сулруулж байгаа үндсэн шалтгаан гэж үзэж байгаа учраас энэ асуудал дээр одоо давхардал хийдлийг цэгцэлнэ. Иргэн эрхээ эдэлнэ. Энэ үүрэг эрхийг бид хангана. Ингэхийн тулд иргэндээ хүндэтгэлтэй хандна. Ёс зүйтэй байна. Албан хаагчид албаны ёс зүй бөгөөд хувийн ёс суртахуунаа байнга одоо нэгдүгээр тавьж хандна. Хууль өөрөө алга ургуулгын дайнд хүний амьдрал хувь заяаг өөрчилдөг. Цагаан дээр хараар буусан энэ хуулийн хэрэгжилтийг хэрхэн хэрэгжүүлж, хэрхэн одоо эрх тэгс үйлчлүүлэх үү гэдэг бол бидний албаны эрх үүрэг ч гэсэн хууль өөрөө иргэн олон нийтийг шийтгэх, торгох, баривчлах, үгүйсгэх, цагдах, эрүүдэхдээ биш, гэмт хэрэг зөрчлөөс өртсөн сэргийлэх, зөвлөх, туслах, хамгаалахад чиглэгдсэн байх ёстой учраас бид энэ зарчмаа нэгдүгээр тавьж ажиллана. Нөгөө талд иргэн эрхээ эдлэхийн тулд үүргээ биелүүлэх ёстой. Эрх үүргийн тэнцвэр гэдэг бол өөрөө шударга ёсны тэнс. Үүрэг хариуцлага ёс суртахуун эрх үүргийн тэнцвэр өөрөө эрх тэгс нийгмийн харилцааг бий болгоно. Миний эрх таны эрхээр хязгаарлагдана. Хууль хамгийн сайн хэрэгжүүлдэг ард түмэн хамгийн эрх чөлөөтэй ард түмэн байдаг гэдэг. Үүрэг хариуцлагагүй эрх мэдэл, эмх цэцгүй нийгэм алдаа завхарлыг илүү их бий болгож ирдэг учраас албан тушаалтны хариуцлага ч гэсэн өөрөө хуульд захирагддаг, үүрэг нь ч гэсэн захирагддаг байх ёстой гэж. За өнөөгийн одоо тогтолцоо та бид бүгдээрээ энэ тогтолцоог өөрчлөхийн төлөө явж байгаа, өөрчилж байгаа хүмүүс. Гэхдээ өөрчлөлт гэдэг бол дааж давшгүй их ачаа цуглуулаад, хэлэлцэж барахгүй их сэдэв гаргаад, хэзээ ч дуусахгүй том бодлого яриад, тэгээд эцэст нь эзэнгүй болдог ажлыг хэлдэг. Өөрчилж гэдэг бол яг эндээс эхэлсэн үг үйлдэл, тэнд үйлчилж байгаа зарчим. Тэгээ өнөөдөр та бид хуулиа иргэндээ үйлчлэхэд чиглүүлсэн үг үйлдэл, харц хандлага бүхэн энэ итгэлцлийн реформын эд эс нь бөгөөд ирээдүйд эд эрхтэн тэгээ нэг цогц бий болж явах ёстой ийм агуулга гэж ойлгох хэрэгтэй. Хууль зүйн салбарын уялдаа холбоо өөрөө төрийн нэгдмэл бодлогыг үйл ажиллагааг нь уялдуулж ирдэг. Тийм учраас хууль зүйн сайдын дэргэд шүүх эрх мэдэл хууль сахиулахын бодлогын нэгдсэн зөвлөлийг байгуулж бид бодлогоо ярина нэг ширээн дээр хүндрэлээ ярина, гарц шийдлээ гаргана. Тэгээд нийгмийн хүлээлтийг бид хангах ёстой. А тэнд бид одоо хэн нэгний хуулиар хүлээсэн тусгай чиг үүргийн тус тусдаа албаны эрх үүрэгт халдах тухай асуудал байхгүй. Нэг улс юм болвол, нэг төр юм болвол тэр дундаа эрх зүй төр юм бол хууль эрх зүйн бодлогоо тэр энэ эрхгүйгээр бүгд сууж байгаад. Дэлэн далангүй ярьдаг байх. Тэрийгээ ойлголцдог байх. Тэгээд хууль тогтоомжоо шинэчлэхийг шинэчилж, уялдуулахыг уялдуулж, дээрэс нь зөв тогтолцоотой системтэйгээр асуудлуудаа авч ирж. Өөрөөр хэлэх юм бол эрэг бүртгэл мөрдөн шалгах, цаашлах юм бол прокурорын хяналт, дээрэс нь эрүү иргэн захиргаа, шүүхийн процесс, эцэст нь шударга ёсны хамгийн сүүлчийн нарийн шүүлтүүр бөгөөд хамгийн том хана хэрэм болсон шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн үйл ажиллагаа. Энэ бүхэн цогцоор нэг мөр хэрэгжижээ шударга ёс гэдэг зүйл өөрөө үг үсэг бүтэн болно. Тийм учраас бид одоо хууль сахиулагчийн эрх зүйн байдлын тухай хуулийг өргөн барьж хэлэлцүүлье гэж байна. Гэр хохирогчийг хамгаалах тухай хуулиа бас өргөн барьж хэлэлцүүлнэ. Шүүх эрх мэдлийн байгууллагуудыг хамгаалах, хохирогч гэрчийг хамгаалах гээд олон асуудлууд бидний өмнө байгаа. Хууль зүйн дотоод хэргийн одоо салбарт өнөөдөр боловсруулагдж байгаа 60 орчим хууль байна. Их хурал дээр хэлэлцүүлэгдэж байгаа цөөнгүй хуулиуд байна. Албан тушаалтны авилгын хууль бус хөрөнгийг улсын орлого болгох тухай хуулийн төслийг удахгүй бас улсын хурлд засгийн газарт өргөн барьж хэлэлцүүлнэ. Шүгэл үлээгчийн тухай хуулийн асуудал бий. Шүгэл үлээх ёстой, сэрэмжлүүлэх ёстой. Гэхдээ шүгэл үлээгч өөрөө хариуцлагатай байх ёстой. Шүгэл үлээж байгаа нэрээр албаа гүйцэтгэж байгаа мөрдөстнүүд, ажлаа хийж байгаа төрийн албан хаагч, асуудал шийдэж байгаа бодлого тодорхойлогчдын араас мөрддөг, мөсөгдөг, орц хаалгыг сахидаг, хууль бус мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулдаг ийм хуулийг бид баталж болохгүй. Тийм учраас шүгэл үлээгчийн хуулийг батална. Батлахдаа шүгэл үлээгч хариуцлагатай байх ёстой. Шударга ёс гэдэг бол өөрөө давхар хүнийг хамгаалах, цагаатгах, гүтгэлэг доромжлолоос хамгаалдаг байх ёстой. Монгол төрийн алдагдсан боломжийг хууль зүйн салбарт иргэн төвтэй өөрчлөх эрх зүйн шинэчлэлтийг эхлүүлж, хүнд сурталгүй цахимжсан нэгдсэн бодлогын уялдаатай иргэн төвтэй эрх зүйн шинэчлэлтийг өрх бүрт мэдрүүлэх нь реформын цөм байна. Цахимжсан улс орны эрэмбээрээ бол манай улс бараг эхний 10 улсын нэгд явдаг. Өөрөөр хэлбэл манай улс чинь нөгөө цахимжлалтай Эстоны туршлага жишгээр нэвтрүүлээд ингээд төрийн одоо хэдэн зуун төрлийн үйлчилгээг цахимжуулсан байгаа хэдий ч гэсэн төрийн байгууллагууд хоорондоо бүрэн цахимжаагүй байна. Эрх зүйт төр иргэний итгэлцлийн реформын гол цөмд нь иргэн энэ улсын ирээдүй болсон хүүхэд залуус байна. За хар тамхины хэрэглээ түүнтэй холбоотой гэмт хэрэг сүүлийн 5 жил хурдтай бөгөөд огцом өсөж байна. За үүний одоо хэрэглээний 86% нь Улаанбаатар хотод, үлдсэн 14% нь орон нутагт байна. За энэ хэрэглэгчдийн дийлэнх хувь 18-аас 25 насны залуучууд. Тэр дотроо хамгийн их анхаарал татаж байгаа эмзэг асуудал бол насан турээгүй хүүхдүүд бас өндөр хувь эзэлж байна. Илүү шударга тогтолцоо иргэн төвтэй хуулийн шинэчлэлтээс гарах үр дүнгээр хэмжигдэх юм. Хуулиас давсан хүний эрх зөрчсөн дүрэм журмыг цэгцлэх, иргэн аж ахуйн нэгжид хэт дарамт учруулдаг гажуудлыг засна. Хууль хэрэгжүүлдэг зөв тогтолцоог бүрдүүлнэ. Хууль сахиулах байгууллагын нэр хүнд бол Монгол төрийн итгэлцлийн гүүр юм.